Тэгэхээр стратегийн ач холбогдол бүхий ордууд одоо Монгол улсын хэмжээнд ямар байдгийг баялагын сангийн асуудлыг хойлоо ярилцчих учраас стратегийн ач холбогдол бүхий ордуудыг хамгийн эхлээд дурдаад тэнд одоо яг ямар зүйл одоо баялагын сантай нэгдмэл байдлаар холбогдох асуудлыг эхлээд үндэ. За өнөөдөр Монгол улсын стратегийн ордууд 16 орд багтж байгаа. 2007 оны 27-р тогтоол байна. За мөн 39 орд стратегийн ордод бас амрах боломжтой байна. За тэгээ энэ 2007 оноос хойш энэ тогтоолуудын хэрэгжилд хангалтгүй явж ирсэн. За энийг бол одоо дүнгийн бид нар усыг хуралдаар сонсон. За баялагын сан бол энэ 16, 39 ингээд 55 ордоор ордоос үүссэн тэр баялагийг баялагын сандаа төлөвлөрүүлэх ийм л зорилготой л одоо хийгдсэн. Тэгэхээр Монгол улсын тухайд 2010 оноос хойш ерөнхийдөө нэг 13-4 жил яригдчихэж байгаа баялагын сангийн хуультай болж байна. Тэгэхээр баялагын сан гэдэг бол бидэнд шин тутам ойлголт юм шиг хэрнээ дэлхийн нийтэд бас нэлээд бас түгээмэл болоод ирсэн юм зүйл байгаа. За бид одоо Норвегийн баялагын сан гэж жишээ болгож авч ярих дуртай. Дэлхийн нийтэд хэр тогтсон жишээ ойлголт байна. Бид одоо ямар байдлаар ашиглах юм? За баялагын сан гэдэг ойлголт бол их бас нэлээд дээр үеэс эхэлж ойлгож байна л да. Одоо 478 баялагын сан байгуулагдсан байна. За өнөөдрийн байдлаар 176 сан бол ажиллаж байна. 8 их 80 одоо Америк долларын хувьдтай болсон. За бүтлгүүт л бас нэлээд байсан. Сая тооноос ул харагч байгаа шүү дээ тий. Тэгэхээр манайх бол тэр Норвегийн сан Сингапурын Тимосекиг бол хэдэн зуугаар очил үзсэн л байдаг л да. Тэгээд яг өнөөдрийг хүртэл бол одоо энэ сан маань бол батлагдаагүй. Монгол улсын засгийн газраас одоо энийг санаачилсан. За энийг бол одоо улсын хурлд оруулж ирж одоо бид нэр тал талаас нь яриад бас нэлээд томоохон өөрчлөлтүүдийг засгийн газрын саналдаар оруулж ингэж хийсэн. За энэ баялагын санг одоо бий болоход Монгол улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ одоо манлал зүтгэл болоод бол их орсон. За ингээд бид нар талаас нь яриад ямар ч байсан баялагын сантаа боллоо. Тэгэхээр олон улсын ямар зарчим баримтлал авч байна? 400 бараг 500 орчим баялагын сан дэлхийн нийтэд байна гэдэг. Тэр дотор аль агуулгын төлөвөөр барьж явдаг юм? Бид одоо юун дээр ямар зарчимтай энийг одоо хөгжүүлж явах шаардлага үүсэж байгаа? За яг энэ сангуудын одоо ингээд байдлаас ингээд үзэхээр энэ 20-р сан гэж байгаа тийм ээ. Энийг бол тэр одоо Норвегийн сангийн жишээ байгаа. За тэр одоо хуримтлалын сан гэдэгт бол Тимосекийн одоо тийм Сингапурын энэ жишгт бас нэлээд ойрлцоо байна. Хөгжлийн сан бол ер нь олон сангуудад бол байна. Энэ болгоны жишгийг бол авсан. За ер нь одоо энэ сан бол ирээдүйд одоо баялагын одоо өгөөжийг үртэйг одоо тэгээд одоо үед амьдшиг хүмүүс бас өгөөжийн үртэйг ийм л зорилготой одоо ийм сан шүү дээ. Доктор 3 сантай байна. Нэгдүгээрт нь бол одоо ирээдүйн сан, хоёрт нь бол хоримтлын сан, гуравт нь бол одоо хөгжлийн сан гэж байна. Гуруула их үсэр нь тодорхой заагаад өгсөн. Тухайлбал одоо ирээдүйн сан бол ашиг орлогын нөөц ашигны төлбөрөөс тэр доктор жуултын сан, тэр орон нутгийн санд төлөх нас үлдэх одоо 65% энэ ирээдүйн санда төлөвлөрүүлнэ. Доктор жуултын сан бол юу гэхээр тий одоо хөрөнгөлийн сан бол төр өмчтэй компаниудын одоо 34% одоо ногдл ашгийг энэ төлөвлөрүүлж гэсэн. Хөгжлийн сан нь бол тогтворжуулалтын сангийн одоо өөрөөр хэлбэл усын төлөв ашигтай гарсан тохиолдолд тогтворжуулалтын сангийн одоо 50% төлөвлөрүүлэх. Ийм одоо тэр их усруудд ингэж тооцож гарч ирсэн. Гуруулаа одоо ингэж бас арилжаад өсөөд явах боломжтой гэж ингэж тооцож байгаа. За ирээдүйн сан бол жилд бол нэг 3-аас 4 их 80 төгрөг төлөвлөрөх ийм боломжтой. За хуримтлалын санд бол одоо өргөл 34%-аас жилд бол 1.1 их 80-аас 1.15 их 80 одоо төгрөг цуглуулах боломжтой. Хөгжлийн санд бол нэг 350-аас 400 тэрбум төгрөг одоо цуглуулах ийм боломжтой гэж. Энэ тооцсон байна. Сүүлийн тоон дүн мэдээлэл харж байгаа Монгол улсын валютын нөөц 5.30 тэрбум доллар төрсэн байна. Энэ бол өмнө нь байдгаас өссөн үзүүлэлт. Тэгэхээр ирээдүйн өв сан, баялагын сан, хуримтлалын сан гэдэг ингээд эдрийг нэгтгэж тарах юм бол та эдийн засгийн гишүүний тухайд үр ашигын ер нь ямар мөнгө нүгэ аргачлалаар тооцож байгаа вэ? Хинт хэрэгтэй иргэнд ээлтэй хууль тогтоом хамгийн ихэнд гарддаг байх шаардлагатай. За тэгэхээр ирээдүйн өв сан бол Монгол банкндар валютаар хадгалагдана. Ягаад тэгэхээр одоо урд нь
ирээдүйн хувьсангаас чинь бид нараа Монгол төгрөгийг хадгалаад 22 оны одоо энэ дээр инфляц ханшийн үнэтэй үе чинь 700 тэрбум төгрөг алдсан шүү дээ. Тэгэхээр ирээдүйн хувьсан бол Монгол банкндаар валютаар хадгалагдана. За хуримтлын сан бол Монгол банкндаар төрийн сандар хадгалагдана. А тэгэхдээ Монгол банкын нэг өсгч үржүүлэх гэсэн. Бодлогын хүүгээс одоо бууруулахгүйгээр төвшөнд одоо өсгч байх ийм үүргийг бол Монгол банкнд өгч байгаа. А ирээдүйн хөгжлийн сан бол Монгол банкндаар бас хадгалагдана. За тэр нь тухайн үедээ улсын төсвөөс тусгацсан арга хэмжээнүүдийг санхүүжүүлэн явах юм. За энэ дээр бол хүмүүс янз бүрээр ярьж байгаа л да. Одоо бас болгоомжлууд байгаа тийм ээ. Тэгэхээр ирээдүйн хувь сан бол 2030 он хүртэл ямар нэгэн одоо хөдөлгөөн бол байхгүй. А хөгжлийн сан бол жил болгоно одоо ингээд төлөвлөгөөнд тусгагдаад ямар хэмжээний орлого болох вэ? Ямар хэмжээний зарцуултыг хийх вэ? Засгийн газар улсын хурлд оруулж баталуулна. Улсын хурлаас баталснаас өөр ямар төсөл арга хэмжээг санхүүжүүлэх. А хуримтл бол хуримтлын сан нь бол юу гэхээр бас одоо засгийн газар төслөө улсын хурлд оруулж ирээд орлого зарлагын нь бас их хурл батлж байгаа. Тэгэхээр энэ сангийн одоо удирдлага бол улсын хурлаар байна гэж байна. А улсын хурлын гаргасан шийдвэрийг засгийн газар хэрэгжүүлээд явах юм нөт. Энэ одоо ягаад ингэж тусад нь одоо удирдлагыг томилоогүй гэхэд зэрэг энэ бол анхдагч одоо ингээд үүсэж байгаа учраас одоохон энд бол нэг олон хүн томилоод бариад ингээд улсын хурл төр их барих дээд байгуулаг улсын хурл засгийн газар энийгээ шийдэе явах зүйтэй гэж ингэж үздэг. Гой сайхан нэртэй сангууд байгуулчаад тэр нь одоо олон нийтэд түртемж байхтай байдаг. Тэгээд тэндээс эрх мэдэлт одоо мэдээлэл дээр хүмүүс нэгээ завшаад байна гэсэн шүүмжлэл. За шүүмжлэлээс гадна яг ийм асуудлууд хурдан хугацаанд маш их хөөрчжсэн. Тэгэхээр баялагын сангийн зорилт зориулалт ямар байх юм бэ? Тэнд зүгээр мөнгө хадгалаад ингээ байршуулад байлгаад байх юм уу? Эсвэл ямар нэгэн зүйл зарцуулах эрхийг яаж нээж өгч? За ирээдүйн сан бол 2030 оны хүртэл одоо зарцуулахгүй. А тэгтээ өсөх үүрэг бол одоо тэр Монгол банкнд өгсөн байна. Хуримтлын сан бол хэрэглэх боловч жил болгон одоо бодлогын өнөөдөр 12% байгаа шүү дээ. 12%-аас доошгүй хуваар тэрийг хариужулж явах үүрэг Монгол банкнд өргөн өгдөгдсөн. А хөгжлийн сан бол яг нь жилд нэг 700 орчим тэрүүн төгрөгний одоо их өсрөөсөн тэрний 50% гээд үзэхээр 350 орчим тэрүүн төгрөг орно. За энэ бол Монгол улсын хөгжлийн хамгийн одоо эдийн засгийн өсөлтийг бий болгодог чухал одоо төсөл арга хэмжээнүүдэд засгийн газрын сандлыг үндэслэн улсын хурл одоо тэр ямар төсөл арга хэмжээг санхүүжүүлэхийг жил болгоны төсөвтөөр тусгаад өгч байгаа. За энд бол одоо ямар нэгэн одоо бас тийм одоо энийг ашиглах буруу зарцуулах ийм бол гарахгүй. Ягаад гэхээр одоо эн чин одоо бүх юм ил тод болцсон байна шүү дээ тийм ээ. Одоо шилэн байна. А тэр засгийн газрын сангуудтай холбоотой асуудал бол бүгд одоо ил тод байна. Мэдээлж явах хэрэгтэй. Сангуудын хооронд ямар нэгэн хөдөлгөөн нь одоо зарцуулагддаг. Улсын хурлаас батлсан тэр сангууд одоо хөрөнгөлийн сан, хөгжлийн сангийн зарцуулах зарцуултыг бол юу гэхээр зарцуулах тухайн бүрэн одоо ил тод мэдээлгэж явах. Ийм зохицуулалттай учраас энэ дээр ямар нэгэн тийм эрсдэл гарах, буруу зарцуулах, ашиглах ийм бол гарахгүй. Ил тод байдлыг та нэлээд олон дүрдлээ. Ил тод байдлыг яаж хангах? Тэгэхээр сан юунаас яаж бүрдэх юм бэ 2030 он хүртэл? Ирээдүйн хувь сан бол ашиг тутмын нөөц ашиглалтын төлөвлөрөөс тэр одоо тогтворжуулалтын сан, орон нутгийн сангийн зарцуулах зарцуултыг асаа 65%. Энийг бол одоо ирээдүйн хувь санд шууд очно. Амнотын төлөвлөр шүү дээ, тийм ээ. Юу одоо хөгжлийн сан маань тогтворжуулалтын сан гэж байгаа шүү дээ, тийм ээ. Нөгөө тогтворжуулалтын сангийн давсан орлогоос 50% харна. Одоо үүсэд бий болох хэвээр. Хөрөнгөлийн сан бол төр өмчтэй компаниудын 34%-аас бүрдэнэ. Ийм одоо их өсөрөлт ингэж бүрдэнэ. Тэгэд энэ бол засгийн газараас оруулж ирсэн төсөөлөөр 2030 оны хүртэл 14 орчим их найд төгрөг цугларна гэж байгаа. Зүгээр бидний тооцоноор бол 20-23 их найд төгрөг цугларах боломжтой.